За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би та бүхэнд 21 чулуулгын нас тодорхойлох уран хар тоглогны геохронологийн шинжилгээний дүнг боловсруулах талаар товч лекц бэлтгэсэн юм аа. За ихтгэл маань ерөнхийдөө хоёр үндсэн хэсэгтэй. Эхний хэсэгт бол цирконий уран хар тоглогны геохронологийн шинжилгээний талаар гаргачлалын талаар товчхон материал бэлдсэн байгаа. За хоёрдугаар хэсэгт нь бол Сүнтур метакомплексийн метаморф чулуулгуудад уран хар тоглогны геохронологийн циркон гэсэн нэг юм ба монацитийн геохимийн шинжилгээг явуулж одоо үр дүнг боловсруулсан талаар танилцуулах болно. За та бүхэн мэдэж байгаа тунмал болон магмын чулуулаг газрын гүнд даралт температурын нөлөөгөөр хувирч анхдаг чулуулгын структур, эрдсийн бүрэлдэхүүн, бодисын найрлага өөрчлөхөд үүссэн бүтээгдэхүүнийг хоёрмил чулуулаг буюу метаморф чулуулаг хэмээн нэрлэдэг. За Монгол орны хувьд янз бүрийн насны хувирмэл чулуулгууд өргөн тархалттай. За Монгол улсын нэгийг харьцах нь 200 мянган масштабын геологийн зургаас аваад үзэх юм бол неоархиан 5, палеопортерзон 13, мезопортерзон 17, неопортерзон 51, айдикер дот кембрийн 33 буюу нийт 119 метакомплекс формацууд бол ялгагдсан байдаг. За эдгээр метакомплекс болон формацуудын судалгааны түвшинд аваад үзэх юм бол харилцан мэдлгүй. Зарим нь орчин үеийн одоо сүүлийн үеийн одоо уран хар тоглогны геохронолог, изотопын геохим болон одоо бусад геохимийн шинжилгээнд болон микропалеонтологийн судалгаануудад нэлээд сайн хамрагдаж нас бол олон гарал үүслийн асуулууд нь найдвартай тогтоогдсон байдаг бол зарим нь одоо геологийн судалгааны өхөн үед гурмил чулуулгуудыг метаморфизмын зэрэг болон геологийн харьцуулалтын аргаар ангилж байсан тэр хэвээр бол ирсэн байгаа. Иймээс Монгол орны хормил чулуулгын судалгаанд уран хар тоглогны геохронологийн шинжилгээнийг бол одоо өргөн нэвтрүүлэх нь бол маш чухал байна. Ингээд цирконий талаар товч танилцуулахад бол циркон гэдэг маань өөрөө цирконий силикат байж байгаа тетрагонал сингонтой гол төлөв ди тетрагонал болон ди пирамид хэлбэрт талсчдаг хүчлэг дундлаг магмын чулуулаг болон тунмал чулуулаг. За тэдгэрийн хоёрлаас үүдэлтэй метаморф чулуулаг төргөн тохиолддог. За суурлаг болон шүлтлэг чулуулагт бол маш ховор тохиолддог. За уран хар тоглог уран болон торий гафний өндөр агуулгатай, харин хар тоглогны бол маш бага агуулгатай байдг нь бол одоо тус цирконик одоо геохронологийн шинжилгээнд ашиглах үндэс бол болж өгдөг. За бидний бэлтгэсэн хэрийн судалгааны явцад авсан дээж материалаасаа бид нар дээж бутлаад чулуулгасаа одоо бутлсан дээжнээсээ цирконуудаа ялгадаг. А циркона ялгсан цирконуудаа бол бид нар одоо энэ шинжилгээнд өгөхөд бол энэ шашки буюу тагтыг бол бэлддэг байгаа. Циркониудын маань бүгдэрэнгийн сайхан өрөөд тусгай бодисоор хатууруулад өнгөлөөд ингээд бол шинжилгээнд бэлддэг. За энэ дээр та бүхэн энэ электрон микроанализаторын тусламжаар одоо энэ зургийн авахд бэлтгэгдсэн одоо зургийн авж байгаа циркониудыг бол харж байна. За ингээд бол гол төлөв ер нь CLP буюу катод люминесценцийн зургийг бол төрүүлж авдаг. За энэ чинээс болохоор катод люминесценцийн зураг дээр циркониудын маань одоо ховор элементүүдийн одоо ялгарлаараа бол ингэж харагдчихэйдэг. За та бүхэн харж байгаа энэ дэр бараан өнгөтэй энэ хэсгүүд нь болохоор ховор элементийн агуулга өндөртэй, а цайвар хэсгүүд нь болохоор ховор элементийн агуулга багатай байж идэг. За ингээд BSE буюу Beck scattered electron зураг дээр бол циркониий гадаргуугийн одоо илэрч байгаа ан цав, за түнд одоо янз бүрийн хорон мэднүүд бол айгүй тод харагддаг. Ингээд ер нь химжилт хийхээс өмнө бол циркониудынхаа CL зургийг авчгаад түн дээрээ бол харьцуулж үзээд хаана ямар циркониуд дээрээ химжилт хийх гэдгээ бол тэмдэглэж өгдөг. За ингээд тэмдэглэсэн одоо тэмдэглэгээ хийгээд төлөвлөсөн одоо энэ юм маань энэ одоо энэ харагдчихээн. За ингээд бол энэгээ бол лазер абляцийн ACPMS багжийн тусламжтайгаар бол өмнөх насныхаа хэмжилтүүдийг хийж гин одоо энэ компьютер дээр өөрсдийнхөө төрүүлээд хэмжилт хийхээр тогтоосон цэгүүдээ энэ монитор дээр харагдаж байгаа энэ циркониудтайгаа харьцуулж агаад одоо ингээд энэ дээрээ бол цэгээ олоод бол ерөнхийдөө буудалтай хийж идэг. За буудал тэмжилтийн үед бол цахиур, фосфор, титан болон одоо хар тоглог ураны изотопуудыг бол хэмждэг.
За ингээд энэ хэмжилтийг ихтэй бол заавалчгүй одоо циркон болон циркониха стандартуудыг бол насыг засварлах шаардлагатай стандартуудаа хэрэглэн за түүний хажуугаар мөн одоо ховор элементүүдийн агуулгыг засварлахад шаардлагатай ийм одоо зориултын тусгай зориултын одоо стандартуудыг бол хэрэглэж одоо анхдагч насныхаа хөгдлүүдийг бол боловсруулдаг. За ингээд циркониха хэмжилтийг хийчихлээ. Энэ анхдагч хөгдлөө бол одоо энэ тентгийн лабораториудын шалтгаалаад ICP MS Data Call гэсэн програм байж ин за мөн глитер гэсэн програмууд байж байгаа. Энэ програмуудыг ашиглаад энэ анхан шатны хэмжилт хийсэн өгөгдлүүдээ бол боловсруулж одоо бидний хүлээж авдаг одоо хронологийн шинжилгээний дүнгийн одоо нөгөө энэ төснөктийг бол дүнгээ бол энэ дээр бол ингээд төснөкт хэлбрээр харуулж байна. За энэ дээрээсээ бол бид нэр одоо энэ цирконы үнэмлэх насны хэмжилтүүдийн одоо харьцаа одоо изотопуудын харьцаагуудаа ашиглаад бол конкордийн диаграмма байгуулдаг. А энэ үнэмлэх насны хэмжилтийнхаа одоо өгдлийг одоо сигма буюу алдаа хоёртой нь ашиглаж байгаа бол үнэмлэх насны жинсэн дундаж буюу одоо weighted average гэсэн хэмжигтүүнийг бол гаргаж автаг. Энэ маань бол магмын чулуулагтвал одоо талсчлалтын насыг заасан юм хөдлөд юм аа. За ингээд практикаас авч үзэх юм бол циркони нас нь 800 сая жилээс бага байх юм бол ер нь бол хар тугалгын 206 ураны 238-ийн харьцаагаар тооцоологдсон насаа авдаг бол за циркон нь илүү эртнийх буюу 800 сая жил. За зарим судлаачид 1 тэрбум жилээр ч авсан байж идэг энэ хар тугалгын 206 болон 207 гэсэн изотопын харьцаагаар тодорхойлцсон насыг бол автаг. За томмол чулуулаг болон томмол чулуулгаар үүссэн метаморф чулуулгын хувьд бол энэ конкордийн диаграмма маань бол нэлээд өөр хэлбэртэй гарч ийн. Ягаад гэвэл энд бол янз бүрийн насны цирконууд бол энд урд сөрөмтлөлд бол орж ирсэн байдаг. Ингээд бол энэ урд сөрөмтлийн насны тархалтынхаа гистограммыг байгуулж үзээд энд бол ямар одоо насны цирконууд урд сөрөмтлөд гол хөргийг гүйтдэгсэн байна гэдгийг нэгдүгээрт харан за хоёрдугаарт энэ эдгээр энэ цирконуудын хамгийн залуу одоо популяцийн дунд жарвал урд сөрөмтлийн насны одоо доод хязгаарыг бол тогтоодог. За ингээд хүснэгтээсээ бид нар бол ер нь энэ өгдлүүдийнхаа хэр зэрэг одоо наривчлалтаа хэсэх нь бол одоо энэ тодорхой энэ конкорденс гэсэн тооцоолж үзээд одоо тодорхой юм зориултын програм тооцоогоо томьёогоор тооцоолж үзээд энэ маань бол 90 буюу 90%-аас эртээ тэнцүү буюу 90%-аас дээш байгаа тохиолдолд бол бид нар цаашдынхаа тооцоолд авч хэрэгжүүлж болно. А хэрвээ 90%-аас бага байх юм бол энэ өвдөл маань хатсангуу одоо өнөмшил багтай конкорд бос өвдөл байна гэж үзээд одоо энэ хасах юм тохиолдлууд бол байж идэг. За энэ илтгэл маань ерөнхийдөө залуу судлаач болон залуу геологч нарт одоо мэргэжил мэдлэгийн дээшлүүлэхэд зориулагдсан учраас ерөнхийдөө энд бай нэг ганц хоёр хүн өвний тайлбарыг хийчихээ. Энэ өвдөлгүй насны өвдлүүдтэй хамт дандаа MSWD гэсэн хэмжилтүүд хэмжигдэх юм бол орж ирдэг. Энэ нь болохоор юу вэ гэвэл одоо энэ ер нь бол статистик хэмжигдэхүүн одоо өөрөөр хэлбэл тухайн өвдлүүдийн тархалт нь одоо байж болох аналитик алдаанаасаа хэр зэрэг их байна уу бага байна уу гэдэг нэг бол ойролцоо байна уу гэдгийг бол харуулсан хэмжигдэхүүн. За энд бол ерөнхийдөө MSWD гэсэн одоо энэ өвдөл маань нэгтэй ер нь дундаж алдааны дундаж энэ бол нэгтэй байх тусам нэг гэдэг өвдөлтэй бол ойрхон байх тусмаа бол илүү сайн өвдөл байх нэ. За жинсэн дундаж өвдөл жинсэн дундаж нас өөрөөр хэлбэл weighted average гэсэн өгдөл. Энэ маань бол арифметик дундажтай төстэй. Гэхдээ насны өгдлүүдийн одоо нийлбэрийг нийт насны тоонд хувааж дундажлахтаа насны өгдөл болгоны одоо сигма буюу нэмэх хасах гэсэн алдааг тооцсон байдаг юм хэмжигдэхүүн юм аа. За ингээд хувирмэл чулуулгын хувьд үнэмлэхэн насны өвдлүүдийг боловсруулалт хийхдээ хамгийн түрүүнд бол энэ тори одоо циркониудынхаа гарал үүслийг бол тодорхойлох хэрэгтэй. Ягаад гэвэл энд бол магмын болон метаморф циркониудаас гадна одоо энэ гидротермал усмлын нөлөөгөөр үссэн одоо гидротермал циркониуд бол тохиолдох боломжтой. Ингээд бол энийг ямар аргаар тодорхойлдог вэ гэвэл хамгийн нэгдүгээрт нь төрөл CL зураг дээр хэлсэн талстуудын дотоод бүтц морфологи үзэн. За энд бол бүхэл бүтэн ном зохиолтууд бол энэ талаар бол хэвлэгдсэн байж идэг. За ингээд хамгийн гол юмнууд бол энэ өгдөл бол энэ тори ураны харьцаа за мөн одоо циркон дагуулагдчих байгаа газрын ховор элемент болон бусад ховор элементүүдийн агуулгуудын онцлогууд байж идэг. За энийг бол ашиглаад их олон тооны аргачлалууд бол боловсруулагдсан байдаг.
За метаморф бол магмын цирконыг ялгах нэг өвөгдөл бол торын ураны харьцаа байдаг. Хэрвээ цирконы торын ураны харьцаа 1.1-ээс бага байх юм бол метаморф циркон, а энэ харьцаа 1.1-ээс их байх юм бол магмын циркон гэж үздэг. За зарим судлаачид бол 1.5 ч гэж үзэх нь байдаг. За ингээд магмын цирконы хувьд бол одоо CL зургийнхаа одоо тэр циркониха дотоод бүтц морфологийг торын урааных нь харьцаатай авч үзээд гол төлөв бол энэ магмын циркона бол тодорхойлцдог. А харин өрмөл чулуулгуудын хувьд бол дээдурдсан одоо энэ хэдэн аргуудыг бол аль болох боломжоор нь бол одоо үтэж тодорхойлох хэвээр. Яагаад гэвэл метаморф чулуулаг агуулагдж байгаа гидротермал цирконууд нь одоо энэ хожуу үссэн гидротермал усны нөлөөгөөр үсдэг учраас ингээд энэ нь болохоор эдийн засгийн ач холбогдол бүхий алт газрын ховор элемент болон бусад ховор металлын хөдөржилд үүсэх нөхцөлийг бол бүрдүүлдэг. Иймээс бол өрмөл судлалын чулуулгын судалгаанд бол ихэхэн чухал байр суурь эзэлдэг. За энэ дээр бол циркони геохимийн өгдлүүдийг харуулсан хүснэгт та бүхэн тарагдчихээн. За энэ геохимийн шинжилгээний үед бол циркони одоо цахиурын эсэл болон циркони эслийн хэмжигдэхүүн за ингээд бол фосфор, кальци, титан, И3 болон газрын ховор элемент ингээд ер нь багш нийт 30 гаруй элементийг бол тодорхойлогдсон юм өснөгтүүд бол дагалдаж ирдэг. За ингээд энэ газрын ховор элементүүдийн одоо онцлогийг ашиглан одоо цирконуудыг хэрхэн ялгах талаар бол тавчхан авч үзье. За энд магмын цирконуудыг та бүхэн энэ дээр харж байна. Энэ магмын цирконы онцлог бол хүнд газрын ховор элементээр баяжсан, за хөнгөн газар ховор элементээр шавхагдсан, за цэрийн тод илэрсэн эрг гажилтай европын сүрг гажилтай байж идэг. Энэ бол магмын циркони хамгийн гол шинж тэмдэг. За амфиболитын циркони ямар одоо онцлог байдаг вэ гэвэл одоо энэ амфиболитын фацийн метаморфизмын үед бол гранат тогтворгүй байгаад цирконтой хамт бол херийн жоншил хам оршдог. Ингээд үзэх юм бол энэ амфиболитын фацийн үеийн гранат байхгүй болчихж байгаа учраас хүнд ганцрын ховор элементүүд нь циркондо хоригдлагдаад харин херийн жинш нь бол европыг авчиж байгаа учраас бол энэ циркон нь болохоор хүнд европын ийм сөрөг гажилтай буюу одоо өөрөөр хэлбэл европоор одоо шавхагдсан ийм онцлог илэрдэг. За циркони одоо гранулитын фацийн циркони ямар онцлог байдаг вэ гэвэл гранат ба херийн жинш нь энэ үед бол гранат цирконтойгоо хамт тохиолддож байдаг. Гранат нь ихэнх хүнд ганцрын ховор элементтэй авчин тэгэхээр циркон мэн өөрөөр хэлбэл хүнд газрын ховор элементээр шавхагдах нь байна. А харин херийн жонш европыгаа авчин тэгээд ирэхээр нөгөө мөн л циркон маань бол европын одоо тод илэрсэн ийм сөрөг гажилтай байж идэг байх юм байна. А харин эклогитийн фацийн явцуд бол херийн жонш тогтворгүй учраас циркони өөрөө бол херийн жонш аваад энд бол нэг сөрөг гажил харьцангуй бага. А харин гранат нь хүнд газрын ховор элементтэй авсан учраас бол циркон өөрөө хүнд газрын ховор элементээр шавхагдсан. За мөн одоо энэ циркон нь болохоор тори, ниоби болон танталын агуулга багтаа байдаг. Яагаад гэвэл энэ дөрсж байгаа рутил нь болохоор энэ ниоби танталаа бол авч идэг байх ийм онцлог байдаг байх юм. А харин гидродермал циркони хувьд бол энэ хожуу явагдсан энэ ус мөлийн нөлөөгөөр энэ цирконд бол хөнгөн газрын ховор элементийн баяжилт яв. Ийм учраас бол хөнгөн газрын ховор элементийн агуулга нь магмын цирконы агуулгыг бодвол харьцангуй өндөр байдаг ийм онцлогтой. Ингээд эдгээр энэ геохимийн онцлог шинжүүдийг ашиглаад их олон тооны одоо энэ магмын цирконы гидротермал циркониудыг ялгах ийм арга аргачлалууд бол боловсруулагдсан байдаг. За хормол чулуулгын геохронологийн шинжилгээний үед одоо анхаарах өөр нэг чухал эрсдэл бол кесанитин ба моноцит байж байгаа. Кесанитин нь бол болохоор И3 болон бусад газрын ховор элементийн фосфат бөгөөд одоо И3-ийг гарган авах гол түүхийд харин моноцит нь бол газрын ховор элемент ба торийн фосфат гэдэг юмээс ингээд бол энэ айл газрын ховор элементийг агуулж ийм гэдгээс хамаарат ийм янз бүрийн төрлүүд цэрийн лантаны ниодимийн моноцит их зэргээр бол хэд хэдэн төрлүүд бол ялгагддаг. За ингээд энэ моноцитийн геохимийн онцлогийн талаар товчхон хэлчихье. Моноцит бол ер нь моноцит кесанитин бол газрын ховор элементийн агуулга маш өндөртэй. Та бүхэн энэ дээр харж байгаа их газрын цагдцсийн дунджаар нормчлсон газрын ховор элементийн одоо агуулгыг харж байхад 13 зэрэгт байх жишээтэй. За тэгээд моноцит нь бол хөнгөн газрын ховор элементээр баяжсан, хүнд газрын ховор элементээр ерөнхийдөө шавхагдсан, за европын тод илэрсэн сөрөг гажилтай байдаг бол үүний эсрэгээр кесанитин нь болохоор хүнд газрын ховор элементийг илүү агуулдаг, хөнгөн газрын ховор элементээр арай шавхагдсан, за тэгээд европын тод илэрсэн ийм сөрөг гажлууд бол энэ
ажиглагддаг байх нэ. За ингээд энэ илтгэлийнхаа эхний хэсгийг дуусгаад дараагийн хэсэгт энэ сүмтмөр метакомплексийн талаар авч үзье. За сүмтмөр метакомплексийг бол одоо өмнөд говийн эртний массивын нүхт тавааны блокийн суурийг бүрдүүлдэг Монгол орны хамгийн зүүн талд тогтоогдсон эртний бүрдэл гэж үздэг. Тус бүрдэл нь нүхт тавааны блокийн төвийн хэсэг буюу нарангийн өргөдлийн хэмжээнд хэд хэдэн тектоник блокуудын хэмжээнд бол илэрдэг. За шогшоо хонгор, дивоны шогшоо хонгор формат болон мезо каймисын хурдсаар үл нийцлэгээр хучигдж непартрозан сүмд за энэ нүхт даваа карбоны нүхт даваа бүрдэл болон пермт нетриас юрагийн югцэр бүрдлүүдээр зүсэгдэж байршдаг онцлогтой. За анх энэ тус бус нутагт тархсан хуурмал чулуулгуудыг геологийн судалгааны эхний үед бол бунд бед рефед ангилж ирсэн бол 1990-ад онд явагдсан нэгэн хэрцэх нь 200 мянган масштабын геологийн зурглалын ажиллаар тавд орчноор доод дунд рефийн сүмд нүр давхаргад ангилагдсан байсан. За хожим баавхан хонхорт явагдсан 50 мянган масштабын геологийн зурглалын ажиллаар Батцоригнаар палеопартерзан сүмд нүр метакомплексд ангилсан хамгийн сүүлд буюу 2017 онд боловсруулагдсан Монгол улсын нэгэн хэрцэх 500 мянган масштабын геологийн зурагт мезопартерзан төвшөнд бол ангилагдсан зурглагдсан байдаг. За сүмд нүр бүрдлийн чулуулаг бол энэ түрүү хэлсэн сүмд нүр за энэ шогшоо хонгор уул болон таван толгой уул орчинд бол ийм жижиг блок хэлбрээр илэрдэг. За илэрц гарш ерөнхийдөө муудаа боловч зарим хэсэгтээ бол нэлен гайгүй илэрцүүд бол хадгалагдсан үлдсэн байдаг. За гол чулуулаг нь бол энэ гранат агуулсан биотит московиттай занар үеж байгаа энэ дээр бас харьцангуй бүдгэн харагдаж байна. За түүний одоо дунд зарим одоо тохиолддог ийм одоо энэ дараа жоохон цайвраараа харагдаж байна. Багахан зузаантай кварц московиттай гнейс том өхлөгтэй заримдаа жижиг өхлөгтэй тохиолддог гнейс. Энэ нь бол заримдаа ч гранаттай гранатгүй янз бүрийн хэлбэрүүд бол төрлүүд бол тохиолддог. За мөн кварцит энд нэлээ өргөн тархалттай гаршууд нь маш сайн хадгалагдсан үлдсэн байж идэг. За мөн энэ солигтор занарцсан метаэлсэн чулуу бол хэлбэр тохиолддог. За харин бага хэмжээгээр амфиболит болон гантик бол тохиолддог. Бид ингээ хайрын судалгааны ажлын явцад бол 30 дайр гаруй дэйц зэрцээ авч шинжилгээнд хамруулснаас бол 8 дэйжийг бол геохронологийн шинжилгээнд хамрагдсан. За эдгээрээсээ бол 6-д нь бол хор элементийн агуулгыг нь бол тодорхойлсон байгаа. За энэ шинжилгээнүүдийг бол хамтран ажилладаг Хятадын шинжилгээний академийн Гуанжугийн геохими хүрээлэн болон Хятадын геологийн шинжилгээний академийн геологийн хүрээлэн лабораториудад хийлгэсэн. Харин 2 дэйжний одоо эрцгийн геохими шинжилгээг Японы Акитагийн их сургуулийн лабораторид бол EPMA аргаар бол хийсэн байгаа. За ингээд бидний судалгааны ажлын үр дүнд одоо боловсруулсан талаар бол тавчгаан танилцуулчихъя. Нийтдээ бол бид нар 2 элсэн чулууны дэйжийг 5 толгой уулын талбайгаас авсан. За энд бол геохим нийтдээ 1 дэйжийг нь л би жишээ олгож оруллаа. Энд бол 23 циркон 2 гиснэ тимийн мөхлөгт хийснээс шинжилгээ хийснээс бол 23 нь бол 90-90-с дэш итгэлцүр бүхий өндөр наривчлалтай өгдлүүд байсан. За геохими шинжилгээний дүнгээр бол энд хоёр төрлийн одоо магмын циркон төрөв би аргачлалын хэсэг дээр хийсэн хүнд газрын хор элементээр баяжсан, хөнгөн газрын хор элементээр шахагдсан, цэрийн эрэг европын сүрэг ажил бүхий магмын цирконууд бол тогтоогдсон мөн 100 гэдэн одоо хөнгөн газрын ховор элементээр одоо баяжсан ийм одоо гидротермал циркон бол энэ тогтоогдсон байгаа. Магмын циркони нас бол 454 сая жилээс 838 сая жилийн хооронд хэлбэлцэн. За эдгэрийн дундаас бол хамгийн залуу одоо 4 циркони дундч нас болох 480 дээр нэмж хасган 5 сая жилээр бол одоо энэ элсэн чулууны хурд сурамтлын насны доод хязгаарыг бол тогтоож болноо. За кисена тимийн нас бол 268 болон 274 сая жил, гидротермал циркони нас бол 220 орчим мөн 375 сая жил орчим бол байсан. За дараагийн дэйжийг бол кварцитийн дэйжийг бол бид нар шогшоо хонгор уулын дүүрэгт сүмд нүр бүрдлэр зурглагдсан тусгаас авсан. Нийтдээ 48 циркон бол бид нар хэмжилт хийснээс бүгд бол 90-с дэшнэр хэвчлэлтэй юм конкорд өгдлүүд байсан. Мөн энд энэ
одоо 401-ээс сая жилээс 2.1 тэрбум жилийн настай магмийн цирконууд болон одоо 245-227 за мөн 386 сая жилийн настай юм гидротермал цирконууд бол тогтоогдсон байгаа. За эдгээр энэ кварцитын магмийн чулуулгуудын одоо хамгийн залуу популяцийн дундаж насаар бол буюу 421 сая жил дээр нэмж усах 8 сая жилээр бол энэ кварцитын хурд сурамтлын насны доод хязгаарыг тогтоож болно. За мөн одоо энэ хурд сурамтлаа царах юм бол 479 болон 795 сая жилийн орчим настай цирконууд бол энэ кварцитын хурд сурамтлалд бол гол хөргийг бол гүйцэтгэсэн нь болохоор энд харагдаж байна. Зарагийн дэж бол гинеэс үеж байгаа. Энэ бол сүмд нүрийн дүүргээс авсан нийтдээ 20 гаруй мөхлөгт хэмжилт хийснээс бол кисена тимийн 9, манацитийн 2, циркони 1 буюу 12 мөхлөгт 95-аас дээш ихтгэл зур бүхий нарийвч өндөр нарийвчлалтай юм нас тогтоогдсон байж байгаа. За та нар бүхний кисена тимийг харж байна. Энгийн хими шинжилгээний дүнгээр хүнд газрын ховор элементээр баяжсан, за хөнгөн газрын ховор элементээр шахагдсан, энэ цэрийн тод илэрсэн, европын тод илэрсэн сөрөг гажилтай. За нас нь бол дунджаар 361 сая орчим. За моноцитийн хувьд бол 358 сая жил. За мөн энэ моноцитний хөнгөн газрын ховор элементээр бол байцсан байгаа нь бол харагдаж байна. За ганцхан тохиолдож байгаа метаморф цирконы хувьд бол торий ураных нь харьцаа 108 ингээд бол нас нь 355 сая жил орчинд бол тогтоогдсон. За дараагийн дэжиг бол бид нэр сүмд нүрийн баруун талд сүмд нүр бүрдлэр зураглагддаг талбайгаас авсан байгаа. Гэхдээ энэ гранитын массив бол ерөнхийдөө гарш мушмуутай илсэр ихэхэн хүчигдсэн ийм байсан. Ингээд энэ чинээс бол бид нэр 91 циркон, 5 моноцит, 3 кисенатин буюу нийт 99 мөхлөгийг үнэлэхэнсний тодорхойлт хэмжилт хийсэн боловч зөвхөн 12 нь л энэчнээс бол ер буюу түүнээс дээш итгэл зүртэй юм конкорд өгдлүүд байсан. Бусдын конкорд биш өгдлүүдээс учраас бид нэр энэ одоо үнэлэхэн насны тооцоололд бол хамаараагүй. За энд бол хоёр төрлийн циркон тогтоогдож байгаа. Энэ хөнгөн газрын ховор элементээр баяжсан гидротермал циркон, за энэ одоо хүнд газрын ховор элементээр баяжсан боловч энэ та бүхэн энэ дээр харж байгаа бах энэ европын цэрийн тод илэрсэн сөрөг гажил харьцангуй баг. За цэрийн европын аномалч гэсэн бас их тийм тодорхой бас юм байсан. Эдгээр циркунуудынх нь бол торий ураных нь харьцаа бол маш бага, тэг мянганы 1-с тэг мянганы 4 хооронд хэлбэлцэж байгаа. Ингээд энэ циркониг бол ер нь метаморф циркон юм байна гэж үзэхэд боловсруулт хийж үзэхэд та бүхэн энд харж байгаа магмийн циркони талбайдаагаас доошогоо ингээд ялгараад байрлажчихсан байгааг нь харж байна. За энд бол тогтогдсон циркон кисенатин болон моноцитин гэх юм бол яг хими өгдлөр бол эрцүүд маань найдвартай тогтоогдсон. За нас нь бол ойролцоогоор 255 сая жил, за мөн 320 сая жилийн ч настай кисенатин бол тогтоогдсон. За гидротермал циркониийн хувьд бол 393-аас 371 сая жил, за мөн 273-аас 196 сая жил бол энд тогтоогдсон байгаа. За ингээд энчнээс бид нэг авч одоо ясан бол энэ метаморф циркониийн хувьд бол энэ конкордийн диаграммыг байгуулж үтсэн. Гэхдээ энд бол ерөнхийдөө боловсруулалт хийхэд жаахан төвөгтэй, ерөнхийдөө ингээд яг судалгааны өнөөгийн төвшөнд бол бид нэгэн ойролцоогоор гэж үзэж болно. Нэмж хасах нь 13, 433 дээр нэмж хасах нь 13 сая жил энэ одоо энэ өгдлийн одоо хамгийн одоо конкорд байгаа энэ өгдлийн дунджийг бол бид нэр аваад энийг бол одоо метаморфизмын насаа гэж энэ дээр бол өнөөгийн төвшөнд бол үтсэн байгаа. За ингээд өөр нэгэн дэжиг бид нар үлэн толгой толгой өмнө талд шогшоо хонгор формацаар зурглагдсан нисэн чулуунаас авсан. Энд бол бүгд магмийн цирконууд тогтоогдсон. Нийтдээ 102 цирконы мөхлөх тэмжилт хийснээс 98 нь бол өндөр наривчлалтай өвдлүүд байсан. Энд бол 452-аас сая жилээс 2.4 тэрбум жилийн сая нас бол тогтоогдсон. За ингээд эдгээрийн дундаас хамгийн залуу 6 цирконы жирэмсэн дундч нас бол 400 сая жил байгаад энийг бол бид нар ямар ч гэсэн одоо энэ нисэн чулууны хурд сурамтлын насны доод хязгаар гэж үтсэн юм аа. За дээр нь бид нэр хоёр массивас буюу одоо сүмд нүрийн баруун талд сүмд нүр бүрдлэр зураглагддаг массив, гранитын массив болон одоо нүх тава бүрдлэр зураглагддаг энэ гранитын массивас бол хоёр дэж авч шинжилгээнд хамруулсан. Энд бол бүгд магмийн цирконууд тогтоогдсон. Нас нь бол өндөр наривчлалтайгаар 332 сая жил, 1300 сая жил буюу өөрөөр хэлбэл одоо энэ карбоны
төвшөнд бол нас нь бол ангилгдсан байгаа. За түрүү би хэлсэн одоо эрчим геохими шинжилгээг бол хоёр дэжний гранатад хийсэн байгаа. Энд бол энэ өвдлүүдээр аваад үзэх юм бол гранат нь болохоор итрийн нэлээслийн нөлөөд өндөр агуулгатай, түүний агуулга бол 116 ба 100% хооронд хэлбэлдэж байгаа. Дунджаар бол 15%-тай өөрөөр хэлбэл итритэй гранат байж байгаа. За ингээд боловсруулалт хийгээд үзэх юм бол эдгээр гранатууд нь бол одоо инфибилитийн фацас, одоо гранулитийн фацсын одоо шилжих юм шилжилтийн үеийн одоо метаморфизмын явцад бол үссэн болох нь бол одоо энэ боловсруулалт хийсэн зургаас та бүхэн тарагдаж байна. За ингээд ерөнхийдөө өвдлүүдээ бол ингээд нэгтгэхэд үзэх юм бол одоо энэ эдгээр одоо сүмд нуур бүрдлийн сүмд нуур метакомплексэд зураглагдаж ирсэн илсэн чулуу, за одоо энэ кварцит зэрэг шинжилгээний одоо дэжнүүдэд тогтоогдсон одоо магмийн цирконуудын өвдлөөр бол ер нь хурд сурамтлын насны хязгааруудыг тогтоож болно. За ингээд аваад үзэх юм бол мета илсэн чулууны хурд сурамтлын насны доод хязгаар нь та бүхний тарж 478 сая жил 480 сая жил ойролцоо байж байна. За түүний дэталд шогшоо хонгор формацаар зураглагдсан нэгсэн чулууны хурд сурамтлын нас нь бол 460 сая жил. Тэгэхээр энэ одоо энэ сүмд нурд бүрдэлд зураглагдчихж байгаа хэлсэн чулуун маань өөрөөр хэлбэл палеопартерзой юм уу, месопартерзой цаг үед биш, харин 480-аас 400 сая жилийн хооронд буюу доод ордовикийн үед бол хоригдлогдсон болохыг бол харж байна. За дараа нь бол бид нэр шөвшөө хонгор уулын дүүрэгт энэ кварцит байж гэн энэ мөн комплекс ангилагдж байсан кварцитийн насны дээд хязгаар нь бол 421 сая жил байгаа. Энэ чинээс үзвэл үзэх юм бол энэ кварцитийн порталитик бол дор хаяхад бол доод диваны үед тохиолдсон гэж дүгнж болно. Ингээд бол энэ бол ер нь бид нар бас нутгийн геологийн зургуудыг бол бүгдээрнгийн бас боломжийн төвшөнд бол ингээд засварлаж зурсан байж байгаа. За ингээд үүний өөр нэг бол сүмд нуур метакомплексийг төрсэн хавцаатай гэж үздэг энэ сүмд нуур бүрдлийн генез. За энэний бол метаморфизмын нас нь бол ойролцоогоор одоо массив бол мэдээж хэрэг энэс бол өмнө өссөн байгаа. Одоо метаморфизмын нас бол өөрөөр хэлбэл 433 сая жил орчим. За ингээд энэ массив бол энэс өмнө буюу хожуу ордовикт өссөн ба магадлалтай гэж үзсэн. За ингээд хамгийн одоо сүүлчийн энэ слайдн дээр та бүхэн харж байгаа нь бол бид нар бүх судалгааныхаа одоо геохронологийн судалгааг нэгтгэл нэгтгэж энэ дээр харуулж байна. Энэ түрүү болохоор энэ доод хэсэгт нь харагдаж байна энэ хурд сурамтлын наснуудыг одоо дандаа энэ магмийн цирконуудаар тогтоосон байж байгаа. За энэний дэйтэй талд ингээд харах юм бол одоо гидротермал цирконууд байна. За гидротермал цирконтой насны хувьд ойролцоо үссэн моноцит ба ксенокимуудыг та бүхэн энэ дээр харж байна. За эдгээр нь болохоор сүмд нуур метакомплексийн элсэн чулуун дэлгэрсэн, за кварцитд байж байна. За мөн одоо энэ гнес чулуулагт одоо гнесэд бол илэрсэн байж байгаа. Ингээд энэ нэг ингээд аваад үсэх юм бол эдгэн ерөнхийдөө ойролцоо цаг үетэй байж байгаа. За дараагийн нэг үе шатыг аваад үсэх юм бол мөн одоо энэ ксенотим, моноцит болон одоо гидротермал цирконууд бол ойролцоо цаг хугацаанд үссэн болохыг харж байна. Ингээд энэчнээс аваад үсэх юм бол одоо нэг иймэрхүү дүнэлтүүдийг хийж байгаа. Хэдийгээр чулуулгийн одоо өөр чулуулгийнх нь өөрийнх нь газрын ховор элементийн агуулга нь нэг их биш боловч одоо эрдэсийн геохими шинжилгээний дүнгээр сүмд нуур метакомплексийн кварц мускавитад гнес, за гнес нь итригээр баяцсан гранат, за тэгээд газрын ховор элементийн өндөр агуулга бүхий ксенотим, моноцит зэргийг бол агуулж байна. За эдгэрийн үүслийн цаг хугацааг ингээд аваад үзэх юм бол ямар ч гэсэн хоёр түвшинд үүссэн гэж үзэж болохоор байна. Эхний үе шат бол одоо энэ одоо хожуу диван өөрөөр хэлбэл энэ ксенотим, моноцитийн үүслийн цаг хугацаа нь гидротермал цирконуудтай ойролцоо байгаа. Үндслээд ингээд энд бол нэг гидротермал уусмлын идэвхжилт явагдсан цаг хугацаа бол хожуу диванд нэг хэсэг өгдсөн байна. За дараа нь бол энэ карбоны цаг үед ямарваа нэгэн тийм идэвхжил болон метаморфизм өгт явагдаагүй. Үнийг бол одоо энэ нүхтаваа нэг бүрдлийн одоо
нөхөр таваа бүртэл болон сүмд бүртлийн одоо интрузив ч магнитуд нь ямар нэг метаморф зирконы агуулаагүй гидротермал циркон агуулаагүй зэрэгцээ одоо энд бол ямар ч ийм карбоны насны одоо хуурмал одоо метаморф циркон болон одоо гидротермал цирконууд бол огт илрээгүй байгаа. Ингээд дараагийн үе шат бол энэ перметриасын үед бол явагдсан байх нэ гэсэн нэг ийм дүгнэлтүүдийг бол хийсэн юм а. За энэ дээр бил та бүхэн анзаарсан байх би гэсэн нь тийм моноцитийн насыг ярихдаа банда ойролцоогоор гэж авч үзэж байгаа. Яагаад хэлээд байгаа? Яагаад гэвэл энэ нь болохоор бидний нэмждэг хийхтэй гэхронологийн шинжилгээ хийхтэй энэ гисенатин ба моноцитийн насны өвөгдлүүдийг бол циркони өвөгдлүүдээр засварласан байгаа. Ер нь яг жинхэнэ яг нарийн ийм одоо маш нарийн насны өвдлийг гаргаж авъя гэвэл гисенатин моноцит дээр бол яг өөрийнх нь буюу гисенатин моноцитийн стандартыг ашиглаж энэ насны өвдлүүдийг бол боловсруу одоо засварлах ёстой. Гэтэл бидний тохиолдолд бол тийм байгаагүй учраас энэ маань бол ерөнхийдөө ойролцоо өвдлүүд байгаа. Ингээд бол судалгааны өнөөгийн төвшөнд бол бид нар ийм нилийн өргөн хүрээтэй бол дүгнэлтүүдийг бол хийж байгаамаа. За ингээд ерөнхий дүгнэлтэд хэлчихээ. За эхнийх нь бол түрүү баргалж хэлсэн сүмд бүр метакомплекс бол полипротерсай эсвэл мезопротерсай настай биш. Доод ордо үеийн цаг үед хоригдлагдсан. За дараагийн нэг дүгнэлт бол шөкшөө хонгор уулын өрчимд сүмд нүр метакомплексэд ангилагдж байсан кварцитин зузаалгын урдс хоригдлын насны доод хязгаар 421 сая жил орчим байгаад үндэслээд тус зузаалгыг доод дунд дэвоны шөкшөө хонгор формат ангилахын зүйтэй гэж үзснээс гадна холбоо толгой өмнө талын тектоникийн блокт шөкшөө хонгор формацад ангилагдж ирсэн 9 чулууны зузаалгын хорд сүрэмтлийн насны доод хязгаар 460 сая жил орчим байгаад үндэслээд мөн тус зузаалгыг нүхтавааны блокийн баруун ба зүүн тал тус тус ялгагддаг хөөвөр ба хар толгой формацуудын төвшөнд буюу дунд дээд ард үеэд ангилахын зүйтэй гэж үзсэн юм аа. За ингээд энэ сүмд бүр метакомплекс ба сүмд бүрдлийн гранитой чулуулга нь ойролцоогоор түрүү селурийн үед амфибалитийн фацийн метаморфизмд автсан. За энэ үед бол альмандины бүлгийн итрийн бүлгийн за мөн итрийн агуулсан гранат үссэн. За хожууд юм болон перметриасын үед идэвхтсэн гидротермал уусмлын нөвчлөлтийн нөлөөгөөр газрын хор элементийн өндөр агуулга өгөхий гисенатин ба моноцит энд үссэн байна гэсэн ийм ерөнхийдөө үнэлтүүдийг бол хийж байгаамаа. Ингээд хуран артуулгын геохронологийн шинжилгээг явуулахад гүнзгий үзүүлсэн хятадын геологийн шинжилгээний академи, геологийн хүрээлэн, хятадын шинжилгээний академи, Гуанчжоу геохимийн хүрээлэнгийн лабораторийн ажилтнууд болон сүмд нүрийн дүүрэгт нэмэлттэйж сорь цуглуулахад гүнзгий үзүүлсэн бүрхтээ тав төслийн хамт олон болон одоо үнэтэй зөвлөгөө өгсөн доктор Ариун Бэлэгт бол гүн талархал илэрхийлж байна. Ингээд анхаарал хандуулсанд та бүхэнд баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Хэрвээ та бүхэн энэ сүмд нуур метакомплексийн саяны ярьсан лекцийн талаар дэлгэрэнгүй сонирхыг хүсэх юм бол одоо бидний хамтарсан өгүүлэлт бол дөнгөж сайхан хэвлэгдсэн хайгуулчин сэтгүүлийн 63 дугаарт хэвлэгдсэн байгаа. Та бүхэн үзэж сонирхож олноо.